Та бүхний энэ өдрийн амар амгалан айдахыг аа. Шинжлэх ухаан таны мэдхүйн судлах тухайн нэвтрүүлгийн ээлж дугаар эхлэхэд бэлэн боллоо. За өнөөдрийн дугаараар урал судлалын ухааны доктор профессор Жамбулын энэ үш доктор бидний урилгаар хүрэлцэн ирлээ танд. Урилгаар хүрэлцэн ирсэн танд баяр үгэй. Өвлжээ тавлаг сайхан байна уу? Сайхан байна. За Эрдэнэ номын ажил өндөр үстэй. Өндөр. Та бол одоо Монголын хөгжим судлалын энэ цагийн одоо ноён оргил болсон энэ их том судлаач. Тэгээ өнөөдөр танаас бол би олон зүйлийг асуух хүсэлтэй байгаа бол нэг л сэдвээр яриа гэж ингэж бодож байна. За энэ бол одоо туулж авир мэдгүйн одоо таны хийсэн энэ сайхан бичлэг байна. Энэ бол түүхэн бичлэг гэж би ойлгож байна. Тэгэхээр зөвхөн энэ хүрээнд одоо хойлоо ярья гэж ингэж бодож байна. Гэхдээ ер нь энэ туудын тухай бас танаас бас асуухгүй ингэж болохгүй. Ер нь судлаачдын тэмдэглэснээр бол хүндрэлтний уран зохиолын хамгийн эртний хамгийн одоо түгээмэл энэ төрөл зүйлийн нэг нь бол туулсын зохиол байна шүү дээ. Нийтдээ одоо судлаачдын одоо бичснээс ингээд харж байгаад бол нэг 1000 гаруй туулийн одоо тийм хөвлбөрүүд байна гэж. Тэрүүнээс нь Монголд болохоор одоо 270 ч юм уу 300 орчим одоо 80 туулийн 300 орчим хөвлбөр Монголд байна гэхээр чинь нийт хүндрэлтний одоо хөрнлүүлсэн энэ туулийн бүтээлийн туулийн 3.2 зөвхөн Монгол хэлтэнд Монгол дуурхтанд байж шүү дээ. Тэгэхээр бол энэ бол агуу их том одоо соёлын өвтэйгч ард түмэн гэдэг нь энд харагдаж байна. Тэгэхээр энэ үний нэг том одоо соёлын өвтэйгч одоо авир мэдгүй таавал бол суулзаж яриа хөөрэйг нь авчихсан юм байна. Нутгийн угач одоо нэг дорын онцгой юм байна шүү дээ. Тэгэхээр энэ нэг түүхэн бичлэгийг таны бичсэн бичлэгийг хэдүүлээ сонсоод яриагаа эхэлье. За өнөөдөр 1995 оны 3 дугаар сарын 9-ний өдрөө Ховд аймгийн төвд Монгол Улсын төрийн соёрхол туулж авир мэдтэй уулзж байна. Авир мэдтэй уулздаг нь учир нь гэвэл саяхан бид бол туул хайлах урлаг гэдэг сэдвээр бид бол авир мэдтэйгийн тухай кино бүтээгээд зураг аваад ингээд манай уран бүтээлийн хэсэг нүхтүүд ботсон. Өнөөдөр би бол энд сүйлдэж ирээд авир мэдтэйгтэй уулзж байна. Тэгэхээр бол өнөөдөр би тантай нэг гурван зүйлийн тухай ярих гэж бодож байна. Нэгдүгээр нь бол өөрийн чинь намтар түүхийн тухай би жижигхэн кэсгийг яриулъя гэж бодож байна. Хоёрдугаар нь бол өөрийн чинь аавын тухай яриулъя гэж бодож байна. Гуравдугаар нь ер нь туул хайлах ёс. Туулчийн ер нь онгод хиймөр. Туулчийн өөрийн одоо зөв бил гэж юм байна уу гээд гэдэг. Ийм гурван сэдвээр ярих гэж бодож байгаа юм аа. За тэгээ би ихний асуудалтай өөрийн чинь албагдтай нэг хэдэн зүйл асууя. Би бас багада танах манах чи айл дүүти уусан. Бас учир халуудтал би одоо багада нэг 8-9-тэй байсан юм уу 6-7-тэй байсан юм уу байхад одоо өөрөө одоо ахтайгаа урт наснтайгаа ингээд таруу зөрөн гүйцэлтэй явж ахт би бас харж байсан юм аа манахтай сахалтал байсан. Тэгтээ би одоо аавы чи уранхаа хүн гэж бодож ирсэн. Ер нь уранхаа нутгаас нэг холддгөө өөрийг чинь гэсэн тэр хавдл энэ мөнгө харихын дуу тавьд төрсэн гэж боддог. Гэтэл өөрөө бол хөтлөсөн төрсэн гэж ярьдаг. Тэгэхээр эн чи одоо энэ ямар учир холбогдол байна танаа гэж одоо тэр хөтлөсөнд одоо чи өөрөө төрдөг нь учир холбогдол. Ягаад алстай жуутсан болдоо ингээд түүхэн над хэлж өгөөд. За тэгэхээр энэ одоо дээр үйд Хасхийн дайн Усбаанад дайн гэж болж яаж. Манайх чинь Алтай шингэл гэдэг газар хойно. Одоогийн Хиттийн нутгад явж нутгалжсэн байна л дуран хоош юм болно. Энэ мөнгө хайрхан дуут орчих. Тэнд нутгалж яваад тэр дайнд оролцсон байна. Тэр дайнд ороод нутаг тэрийг хамаад явахтай чи хат төмөнд буцаж иргэд наашаа ойлсон байна л да. Одоо энэ одоо төвсгэлийн үе нөгөө мухар толгойн талд ойлж эхэлсэн байна. А энэ буруу юм хувьсгал талбар ойлт гэдэг санаагаар. Тэгээд одоо ойлж цугтаад ирсэн. Ирэхэд манай тэр уугнах, уугныг ч хоёр байсан байл л да, ихсэр өгт байж гоо. Тэгээд ирээд манханд ирж амьдэрч яасан байгаа юм. Манханд ирээд амьдэрч яхад манай эцэг ядуу хоолсны ирч чад. Түлээг юуч төрдөг. Байрны хөхтүүд гээд амьдэрдэг.
тэр хүүхдийн галыг сэнжин төлж олддук. За даарч хөрөх дээр хэдэн хүүхдтэй туйлыг үлгэр болгож ярьж олддук. Ийм байсан. Үүг одоо шинэ тухайн ахтинд заврын тухайн өөрийн дуу хоолоогоор хоолоог сонсоод таны асуулт нариж байгааг сонсоход нь хэрийн гайхалтай сайхан байна шүү. Тэгэхээр авир мэдгаа бол одоо Монгол улсын төрийн шагналыг хүртсэн алдарт туучдын нэг арга байхгүй одоо ангадагчдын нэг тийм ээ одоо 8 дахь үеийн үе залгамжилсан юм том туулж байна штэ. Тэгээд дээр хүнтэй бас нэг нутаг болсон төрж бас тэр хүнийг судлах боломж олж уулзаж олон дахин уулзаж бас яриа хөөрэг авч яссэн энэ бол их том судлагын болж одоо үлдэж байна штэ. Яг энэ үед авир мэдгаатай яриа сонсч явах үед одоо тийм онцгой содон таны сэтгэлд үлдсэн таны нэмж ярахаар одоо тэр зүйл юу вэ? Ер нь авир мэдгийн тухай таанаг жоохон тодруулж хэлж өгөөч. Авир мэдтэй болон авир мэдэн аав их туулч Баатар гэдэг хүн тэрний дээд жилхрийн тухай би олон удаа сонсч явлаа. Зөвхөн тэдний амнаас бус тэр нутгийн улсуудаас 80 гаруй гарсан том томоохон насны туулчдаас тэнд сонсч байсан, тэнд үзж байсан, тэнд бахархж байсан олон улсуудын тухай би тусам жил сонсч явлаа. Нөгөө талаар ягаа шимтэй миний хувь амьдралд их туулчийн аав Баатар биш. Намайг нэг 5-6 настай байхад би өвдөж ихэн дээр өвдөжээ. Ер нь их зүйтсэн байна. Тэгээд манайх чинь сахалтай айл зуны цаг байсан. Одоо Манхан сүмэнд ер нь Ховд аймагт алдартаа хавцал гэдэг юм. Тэр хавцлын одоо ихэнд манайхан зусж байхад би өвдөд тэр хүн манайхан залжээ. Тэгсэн чинь намайг манай ээж аавд за энэ хүүхдийн шинэ нэр нь агцсан байна. Та энэ хүүхдтэй их зогшин нэр өгсөн байна. Тэгэхээр энэ нэрийг өөрчилснээр танай хүүхд Ильяшна. Танах хоёр хүүхдтэй болох юм байна. Эхний хүүхд нь одоо энэ хүүхдийн нэрээ бий сочноор Ильяшны нэр өгье. Дараагийн хүүхдтэй болох юм байна. Тэнд нь Тэрвшигдийн нэр өгье гэж хэлээд тэр үед чи одоо хэцүү үе байлаа шүү дээ. Хасгийн дээрэмчид манай хоёр давтсан баруун талаа манайхан цэрэг дэвсэг тэр үеэр их одоо төвлөрсөн тийм газар байсан. Цэргэн усууд их явжсэн. Тэгсэн чи нэг бентогийн сумыг надад бэлгэлж өгч байгаа маа. Одоо шившиж өгч байгаа юм л да өөрөө. За энэ шиг зөөж яваарай гэж. Тэр шивсэн тэр одоо тэр сумыг би одоо бараг бөөцтөнд төрж явлаа. Тэгэхээр миний хуу зохиолд өнөөдийн одоо өндөр насны энэ насны бүгэн идэж явдал бол зөвхөн туулч авирмэдтэй уулзаж тэрний өв соёлыг тэрний одоо юугийн зөв сөнг гэл мэдхэр барахгүй тэр хүн бол миний амьдралд миний насанд бүгэн хийсэн хүн ба гэж бодож байгаа. Тэгэхээр бол энэ бол зөвхөн түүхээр тохиогцлол үйл явдал болохоос ямар нэгэн зохиогсон зүйл биш. Тэгэхээр би бол энэ таны нэвтрүүлгэнд энэ өв уламжлалын тухай энэ нэвтрүүлгэнд оролцож байгаадаа төвлөрсөн баяртай байна. Энэ бол дэлхийн өв. Монгол туйл бол дэлхийн өв. Дэлхийн хүн төрөлхтний өв. Тийм учраас энэ өвийг судлал сурчлал түүний дэлгүүрэх асуудал бол одоо дэлхийн түвшинд эргэж байна. Тэндээс Монгол туйл бол энэ дэлхийн туйл гэж ойлгодог. Энэ туйлыг бол сонсох, тэнийг хайрлах, тэнийг хүндэтгэх асуудал бол нэгдүгээр туйлын зохиолтой холбоотой. Күлгэн их туйлтай холбоотой. Хоёр дугаар тэнийг амьдруулах туйлчтай холбоотой. Би тэгэхээр тэр
Монголын туул судлалын хүн биш. Би зөвхөн авир мэддэг туулчтай тэг туулчийн зөв сөнгийн тухай. Тэг туулчийн өөрийн хэлийн тангарахд байт юм гин. Тэрний тухай. Тэрний одоо зөв сөнг бэлгэдэл утгын тухай. Тэр хүнний хайлах тэр дуу аваанд товшуур гэдэг хөгжлийн зэмсэг ямар хөөр оролт юм. Туулч товшуур хоёр ямар үч хөдөлгөлттэй гэдгийг тухайд би асуудал авалж явсан шүүш. Би туул судлаагүй гэж танд альтгая. Гэхдээ та яхаа даруухан уулзраатай гэж хэлж байна. Та бол хөгжим судлалын чиглэлээр одоо үнэхээр оргил энэ цагийн одоо гол одоо тийм суур бүтээлүүдийг хийсэн хүн. Тэр дунд бол туул судлал бол явж л байсан л да. Тэгээ энийг харин таны ярианаас их бахархаж суналтаа. Яагаад гэвэл яг тэр туулийн тэр гал галанд болсон, өлгийн утга болсон тэр газар та төрж тэгээ одоо тэр алдартай туулчтай хандаа тэр орчинд одоо өсөж хөгжиж таны нэрийг хүртэл одоо тэр энийг шидэг нэрийг авирд байгаа гэсэн гэдэг энэ мэдээллийг анх удаа би сонсч байна. Тэг чи төрөөс залуулж байгаа шиг байна. Лувсаддгаас. Тэг хорлол сүтгэлээс л. Тэгэхээр яг туул гэдэг чинь өөрөө тийм зүүн бүлгийн болон одоо тийм ёс бүлгийн олон зүйлийг өөртөө шингээсэн нэг юм урлагийн том төрөл байгаад байна шүү дээ. Энэ талаас нь таавал нэлээд асуусан байх. Тэгээд тэр үед одоо ер нь ямар тийм гайхамшигтай жишээнүүдийг одоо ярьж байсан бэ? Энэ яран одоо давтагдах байх л да. Авин мэдэн энэ бичлэг бол үнэхээр гайхамшигтай бичлэг. Энэ бол өөрийнхөө тухай гайхамшигтай ярьсан, туулч хүний тухай гайхамшигтай ярьсан, өөрийнхөө намт түүхийг ярьсан, анхны тухай ярьсан. Тэгвэл энэ хүн бол нэг гол зүйл бол туул тасрах үсэхгүй маа. Тасрах үсэхгүй. Туулчийн зур цаасан дээр бичсэн ширээн дээр байгаа номтой адил ингээд уншдаг судалчдаг тийм зүйл бишээ. Энэ чинь туулийн цаанаас эзэнтэй онготой цаанаас нь хэлүүлдэг зүйлээ. Тийм байна. Тэгэхээр энэ бол гайхамшигтай. Юу энэ бол яг үнэн. Тэг хүн болгон бол нэг туулч болох тийм боломжгүй байх. Тэгтээ хүн болгон бас туул хайлаар байдаггүй. Бас энэ чинь одоо ахас эксээс өмнөх туулчдаас зөвшөөрөл авч тэгээд равшгийн авч яаж одоо туул хайлдаг тийм юм байсан юм байна л да. Энэ талаар бол авир мэдгаан нэг ярьсан зүйлийг хэдүүл одоо сонсөө. Авир мэдгаач нэлээ хожуу 23 нас орчимдоо туул хайж ирсэн байж. Тэр бол туул хайлаагүй байсан байж тийм ээ. Тэгэхээр хайж учир тохиолдол бол тэр нутгийн дал хүчүүдийн тийм байна. Хүчээр тэд одоо чи хайлах хэрэгтэй. Чи удам судлалтай хүн. Бид улам жаач бүр гэрэрж байгаа. Тэсэг гэр байж айлын гэр бариад айлын гэрийг хөндөлүүлээд тэнд нутгийн залуучдыг цуглуулж яагаад чи хайлах ёстой гэдгийг тулгаж яаж өөрөө тэгж ярьж байгаа гэж тийм байна. За энэ яриаг амир бүдгүй яриаг сонсоод гээ. Гэт одоо хэлийг ивэл чи одоо хэлдэг хэлжээгүй л гээд баг хэлдэг дүнтэй дуртай явлаа. Тэгээд тэр ороод ууж хэлсэн чи маргааш энэ тэр манаа угаах ширэндээ угаах энэ дуутаас чөөсрөнгөө очихсан. Булгана буян гоёч гурав орон орж ирээс үүсгэдэг юм. Одоо ёстой нэг эрүүнээс нь авал хөлийн тав хүртэл сажлахгүй л ээр ороо. Тусажлуулаа байгаал нэг алдаа магтаа дуусгаа нэг төгөл хэлээ. Төглөө сайхан 8 гөрч туулаа шахаад дуусглаа би. Тэгээд тэр гурван туулч надыг ард төмөн туул хэлж байна. Одоо бол цаг гэж юу? Урд нь бол энэ чинь гөрмийн, дурмын үеэр хилдэг ном ээ. Дээр үе чинь лам тэгээд одоо лам хошууд нойд нь байчууд нь бол одоо номаараа нь шүлдэг гөрмэн гаргадаг. А ядуу хоос нь ард төмөнд бол энэ туулчин гэдэг чинь гөрмэн гаргаж явдаг. Ном юм лаач. Төвслөйд бурууд нь залуу. Битээ хэлэж гэж ялсан туулчин над байсан. А чи хэлбэр юм хайлгүй охи. Чи тех тим юм орхичглаа хэллэгөө гэж над шүгэмжилээ. А дэн дээр буруу маасан. За энэ ярианаас сонсч байхад бол тэр одоо чөөсрөнгөө, буянгөө тэр том
өмнөх үеийн том туучд нь зөвшөөрлө гэж байна да. Цаашаа ард түмэнд одоо туул хайж болно гэж одоо авшиг юм өгж байна тийм үү? Тий. Энэ ямар учиртай вэ? Тэгэхээр энэ туулж идэх өөрө их эртний юм. Энийг чинь айл болгон хайлуулна гэдэг бол учир тохиолдолд хайлуулна. Тэрс дуртад очиж хайлахгүй гэж шүү дээ. Ялангуяа тухайн үед бол нам лам хавар ноёд байсан үед бол тэдний зөвшөөрлөөр тэдний одоо бүр хүсэлтээр нь хайлдаг. Тэгтээ энэ хайлахтаа тэнд дуртай хүн хайрлуулахгүй. Дуртай хүн хайл чадахгүй. Тэм агуу том туулыг одоо хайрлах гэдэг асуудал бол энэ тухайн үеийг ямар хөндөрчихж байгаа, ямар их үнэтэй болохыг одоо ард түмэнд мэдүүлж байгаа, мэдлэг олгож байгаа ийм том зүйл юм л да. Тийм учраас энэ тууч болох эрхийг олгоно гэдэг асуудал бол зүгээр нэг туулч айлд очиод дураар нь туулч болчоод би туулч гэдэг өөрийгөө нэрлэхгүй гэж байна шүү дээ. Тэгж байна. Одоогийн ойлголтоор бол одоо өөрийгөө одоо дөөлөхгүй гэж байна шүү дээ. Тэгэхээр бол тэр том туулчтай тэр үеийн одоо олон жилийн олон туулчдаас зөвшөөрөл авчиж тэгж туул хайр эрхийг олж авдаг юм байна гэж энэ тухай ярьж байна. Агуурмадгаа сая ярианаас бас нэг анхаарал татсан юм бол туул бол өөр өөр юм зориулттай байна тийм ээ. Ядуу олсон хүн зориулсан туул гэж байх нь, язгуурт нь зориулсан туул гэж байх нь, туул өөрийн одоо цаа тэр туул хайлуулж байгаа хүмүүсийн одоо хүсэл сонирхолд нийцсэн бас зориулттай байх шиг байна шүү дээ тийм ээ. Тий. Энэ тал дээр тэгэхээр чи одоо туул болгоно өөрөө зориулттай гэж байна шүү дээ. Тэгэхээр бол өвдсөн зовлон буй болсон хүнд, ядуу дүдүү болсон хүнд, бас үр хүүхд заяадгүй хүнд, бас сайн сайхан биш өөрөө гэр бүлийн жаахан асуудалтай байгаа ийм үед эвлөрүүлэх, зуучлах, тэр сайхан үүргийг үүсгэдэг ийм агуух ичтэй одоо үгэн урлаг юм да. Бас тэр товшор гэдэг байна. Тэр товшор гэдэг тэр туулч хүнийг хөдөлдөг том агуу хөгжим байна. Тэр хөгжмийн тухай одоо дараа бас ярих хаа гэж байна. Тэгэхээр энэ туулын энэ ичтэй энэ байгаль ертөнцийн харилцаж байгаа энэ харилцааны үр шимийг хүртсэн хүний нэг нь та өөрөө сууж байна шүү дээ. Тийм ээ. Тэгээд дөрвөн дээр яриан дээр нэлээд тодорхой гарлаа. Тэгэхээр энэ туулыг хайлахт бол бас зориултаас гадна тийм бас ёстыг их байсан байна. Жишээлбэл одоо хамгийн эхлээд алтай туулыг хайлах ёстой. Тэрүний дараа нөгөө алтай магтаалыг хайлах ёстой гэж ярьж байна шүү дээ. Энэ чиглэлээр бол бас өвөрмөд тухайн ярьсан яриаг бас хэдүүлээ сонсоод тэгээд яриагаа үргэлжлүүлье. Харин туул үхнээ ихэнд бол алтай магтаал заавал байна. Алтай нарын 3 савдаг дуудаж яах ёстой. Аа тэгээд алтай нарын 3 савдыг дуудаад ирүүлээд усаагаад мордуулаад өвгий цацаад дараа нь тэр айлдаа туул эхлэх. За эхлээд анхныхаа туулыг бас нэг хамт олон юм уу нөхдийн одоо хүчин давтагдж хайлсан гэж хэлж байна шүү дээ. Гэхдээ тэр айл нь бас нэг бас өвчин зовлонтой бас ийм айлд яасан байна. Тэгээд тэрний айл нь цаашдын одоо хөвс заяанд нь засал болсон тохиолдол гарсан уу яасан бол? Аа тэр наваа хөлийнх хэлээ. Тав гэдэг яа. Тав гэдэг айл яа. Тэр надад 2 жил нэг удаа хэлүүлдэг болсон. Тэрнээс хойш. Тэгээд би тэр айлд жилд нэг жил энжил хэдэн жилийнх цаавал ач хилдэг юм да хэлүүлдэг юм да. Бид нэр бүр зөрүү таныг урж шээ. Аа зөрүү л урддаг. Тэр туул бол тэр айлдаа цогкорсон таарсан гэж үздэг шиг баг. Их хөндөлдөг. Түүгэн жил нэг жил энжил хоёр дахь жилдээ цаавал хилэж яадаг. Тийм айл явсан юм. Тэгэр Аврагдван энэ бичлэгээ сонсчихвол бас нэг сонирхолтой энэ надад санагдсан юу гэхээр нөгөө жирийн үед бол нөгөө туулыг бол үлгэр шиг одоо би хэлж чадахгүй. Товшууртай байж байж одоо яг хайлсан үедээ бол энэ юм зурсаар явчихдаг юм байна л да. Тэгэхээр энэ бол бас нэг сонирхол татаж байна тийм ээ. Тэгэхээр энэ бол
тэр товшуур хөгжим, тэр аяа илгүү, тэр хим химнэл тэр тухайн зориултаас шалтгаалаад туул одоо хайлахтын нөхцөл одоо бүрдэж байдаг юм байна. За энэ чиглэлээр бол авирматгаас их сонирхолтой зүйл ярьсан байгаа нэг бас хэлүүлээ сонсъё. Туул гэдэг бол би одоо ингээд амар за тэр туулын баатар тэгэл яав гэхт бол би асуугаад баг хэлж чаддгүй хүн. Үлгэр шиг ярь чаддгүй. Көгжим товшор явж байгаа нөхцөлд бол тэр одоо баг одоо нэг 5 минут 7 минут дээр тааж яхад үргэлээд унтаад отохт бол үг хаяхгүй. Явдгаараа л явж байна. Энэ онгод гэдэг нь өндөө байгаа болов. За тийм учраас тэр товшорын көгийг уцаагаад байдаг айлууд байна. Одоо хөгтэй юм чи көгийг алдчих таа алгуулчихад байдаг. Явж ятал көгийг ууцаад байдаг. Явж ятал маар нь унчаад байдаг. А явж байгаа тажуудаан тавиад завсарлаад нэг аяг цавгаар нэг танк татаад барихад көгийг уцаагаад атсан байдаг. Ийм айлууд байна. Тэгээ би түрүүн хэлээ тэр зөв билэгэд байна. Одоо туулч бол өөрөө хэлвэл бид нар бас нэг цаанаас нь хэлүүлдэг эзэн цаанаас нь бас өөрөө одоо дотроос нь юм гаргаж ирдэг өөрөө юмд одоо мэдэрдэг тийм байх шиг байгаа юм л даа. Өөрөө медалтын ямар нэгэн хүч үйлчлээд байна уу гэж боддог л даа. Тухайн юу боддог. Тэг санагч яана. Хүч үйлчлдэг гэж би бас санадаг. Энэ их сонирхолтой. Хэдэн мянган жилийн турш туулын урлагийг, туулын бүтээлийг, туул хайлах урлагийг өдөө олон жил авч явж байгаа гол нэг хэрэгсэл бол хөөсөм юм. Тухайл бол туулын өөрийн гарын хөгжим зэмсэг товшоор юм. Тэгэхээр өөр нэг тухай ярьжээ л дээ. Энэ шиг би ч одоо тэр орой эхэлсэн туулаа өглөө нар гартал туулж явцд би ч бас нойр хөрн штт. Тэгэд нэг 3 минут юм уу? Нэг 5 минут юм уу? Дуугүй хөвд. Миний товшор дуурчл байдаг. Миний туул хилж яргжл байдаг. Тэнийг би өрөөч мэддэггүй гэж ярьж байна. Тэгэхээр бол өөрөө ярьж байна л да. Энэ онгод хиймөр гэж яриад байна. Энэ товшор туул хоёрыг одоо амьдруулж энэ олон мянган жил Монгол ард түмэндийн гүрүүлсэн зүйл бол товшортой холбоотой юм. Би товшоргүйгээр нэгч минут одоо туулын зохиолыг, туулын хөдөлгөөнийг, туулыг би хэлж чадахгүй. Товшоороо бариад нүдэн аняад би сэтгэлдээ бодоод ингэж эхэлсэн бол би тэр туулыг дуусан дуустал би ярь нөхөс би тэнд тасалдал гаргахгүй. Тийм учраас би унтчихлаач гэсэн өөрийн туул нь явж л байдаг. Ном ясараа л явж байдаг. Тэнд ямар нэг тасалдал байхгүй гэж ярьж байгаа. Энэ гайхамшигтай зүйл биш үү? Тий. Яг одоо туул хайж байгаа одоо гэр орон тэр ах авчнаас тасраад тэр туулын үйл явдал тэр зүүн бүлэг юм бол уусаа орчиж байна шүү дээ. Тийм учраас нэг духийгээд басхад бол тэр ганц шүүгүсгийн зөрөөгөөр тэр туул нь хайлдгараа хайлаад товшуурын аяндаа ингээ явж яана гэдэг нь өөрөө энэ олон мянган жилийн турш уламжилж ирсэн энэ туулын дотоод мөн чанарыг илтгэсэн гайхамшиг нэг гэж ингэж хэлж болохоор байна тийм ээ. Тий. Яг тий. Тэгэхээр энэ бол үнэхээр туулчдлаа нөхцөл хөв зохиол юм шиг байна. Туулч хүнд тэр товшор гэж яриад байна да. Тэр товшор нь хүнээ хэл мэддэг гэдэг шүү дээ. Үйл явдлыг сайн мөн гэдэг урдчлан хэлдэг гэж байна. Тэр надтай уулзах байхдаа өөрөө ярьсан нэг яриа байгаа. Энд байна уу юу? Чамтай уулзах тухай миний товшор өчид над хэлсэн шүү гэж хэлж байгаа. Тэр өдөө ямар зөв сөн байх вэ? Ямар мэдлэг ухаан байх вэ? Яг тэр тухайга хэлсэн яриа байгаа. Энийг бас сонсъё. Сонирхолтой юм тийм ээ. Танаа бичлэгнээ урд 3 хоногийн 4 хоногийн урд миний товшор тоглож байгаа юм. Эдэр. За. Энэ үхнийг товшор би иймд нь яхан шижилдэг байхгүй юу? За миний товшор дуурахдаг 3-аас 4 хоногаас наа заавал хүнийр. Одоо зүгээр тэнд өлгөөтэй байж байгаа шүү дээ. Чинь энэ ч магадгүй өдөр ч магадгүй. Так гэдэг үгүй шүү.
Танд одоо юм мэдгдсэн бид нэр ерхэн өмнө тийм мэдгдсэн гэж байна. Мэдгдсэн, мэдгдсэн, мэдээ. Би одоо ирнэ гэдгийг мэдээд сууж байгаа юм. Одоо лав нэг талаас хэлээ нөө бичлэг л тиймсэн тэр л их байна. Ингэж байгаа. Миний дээр нэг төвшөрт биширдэг байхгүй гол нь. Энэ манай хүү ч мэднэ. Хавийн төвшөрт уураад эхлэв гэж хэлнэ. За. Ийм мэтэн одоо сонин үйл явдалтай явдал одоо амьдрал тохиолдож байсан тийм байна уу одоо. Тэгээд я одоо төвшөрөө күн төвч явуул чаддгүй. Нэг урлаг мурлаг одоо ийм тал төвчүүд их чаддгүй. Өрөөл байдаг, өрөөл байлгадаг. Аргагүй нэг тууж хэлвэл хайлтны бол одоо зал таарны явуулдаг. Ингэж л явуулдгийн миний төвшөрийн хувьд бол одоо тэгж нэг онцож мэдэх шиг нэг мэдэгддэг. Аа тэр айлын талд битгээ хэлгэж байгаа юм шиг нэг буцаад байдаг ийм хоёр л явдал байгаа юм. Чухам энэ нь гов учир говь шүчэр байна гэж ойлгож байгаа. Чухам одоо тэр нь тийм гихтэр би бардамчулж магадгүй, мэрэгчулж магадгүй болчих юм. Ийм юм байт юм шиг энд нэг онцлог юм байна. Тэр товшор хөгжим бол үнэхээр энэ туулийн одоо бастал зүргэн талын шиг хөглөж явдаг гол зүйл нь одоо товшор хөгжим байх нь байна тийм ээ. Энд энэ чиглэлээр одоо дараагийн үеийнхэнд бас хэрэгтэй байж болох юм дээр товшор хөгжмийг одоо яаж хөглөд яадаг гэдэг чиглэлээр та бас сайн асуусан юм байна лээ. Энэ чиглэлээр хариулсан авирмтгоо яриаг сонсъё. Күний хөдөлгөл юм уу? Товшор. Өнгөнд таарсан 9-7 нуцтай 5-4 нуцтай ийм одоо хоёр янзаар хөглөж явсан урт товшорыг күн хоолынхаа өнгөнд тааруулж. За дээд том хоол сайтай хүн бол 7-9-аар одоо зилгасч явсан товшор. А тэгэхээр одоо бид чиний нэ чухцар хийгээд байгаа юм. Тэгээд 7-9-5-7 гэж ингэв шүү дээ. Айл утсын хаашаа ирчилдэг, айл утсан хаашаа ирчилдэг үлээ. А тэр Сутачин одоо сутганаар үзүүж яаж сурцсан тухайд шалгаад байгаа шүү дээ. Давхуу. Гадна талч гэдэг юм уу? Дардаг тал явах. Тий, дардаг тал. Би талын утас ишэр хийгээд зөв ирчилнэ. Зөв ирчилнэ. Тэгтээ нөгөө 7 утасаа бөөнгөтчээж ирчлэх юм уу? Нэг нэгээр нь ирчлэх юм уу? Тэг. Долоо нутсанд тэгшилж байгаа л өөрийн хэлэг шиг тэгшилж байгаа нь ирчлээ шүү дээ. Хамтд нь ирчилж. Аа хамтд нь ирчилж. Тэгэл ганц болно да. Аа тэгээд үгүй. Өннө ирчэнд бас үчир бий. За. Энэ долоо хэлэгсчин бол тата тавьж яхад бол буруу талдаа дан ирчээ хайцсан цаашаа. За. Цаашаа. За энэ юу энд гайварч хоёрыг тэрхэж юм цаашаа. Аа зөөвчтэй 9 хэлэгсэн бий тал цохон дандаа. Энэ талд бол савдгийн хурж, урхгийн хурж ядах намтай. Буйны хурж. Буйны хурж уулж ирч ядах намтай. Нэг өөрхөр алдаа савдгийн дөөч авч ирж байгаа. Тэрнээс ялгаад мангас шулам ихээгэ гаргаж байгаа шээ. Тэр бүртгэн ч юм уу даа гаргаж байна. Ари утгач. Тий, энэ хоёр ирчинд бол бас ялгаа байна. Ийм учиртай байх намтай. За бид нар энэ Монгол туулийн тухай түүний одоо нэг үнэхэрийн одоо гол баатар гэх юм уу да тийм ээ гол төлөөлөл болсон авир мэдгүйан энэ ярьсан яриаг сонсож байгаа нь үнэхэрийн сайхан байна л да. Тэгээд Монгол туулийн хөгжил маань яг өнөөдөр ямар төвшөнд очсон байна? Ер нь цаашгаа хөгжих хөгжлийн тэр тал дээр та юу гэж бодож байна? Энэ засгийн газраас ус нэлээ анхаарч 2011 онд байна уу? Монгол туул хөтөлбөр өдр бодсон байдаг шүү дээ. Энэ үний одоо гол агуулга нь одоо юу байгаа юм? Би ч одоо утгатай бор гэрт өчнөө олон туулчдын одоо өргөнд морилж тэдний туул хайлахыг сонсч уснаас биш Монгол улсын төрийн ордонд Монголын иргэлэгчийн том ёслын өргөнд туул сонсно гэж зөвлөсөн гоё юула. Эцэн сая өнгөрсөн онд юу 11 сард Монголын бахархлын өдөрт Монголын төрийн гурван өндөрлөг туул судлаачдыг, туулчдыг, туулийн сонирхц улсуудыг, цөөн улсуудыг үрж ордондоо залаад тэднэр бол туулийн удамтай хоёр том туулчийг туул хайлуулад тэгээд тэр
төрийн гурван өндөрлөг дараалан орж ирээд бүтэн нэг цаг орчим туул сонсоод гараж явахдаа дулан багшийн одоо юм хичээл хөвлөөлсөн бичмэл болон хөвлөөр туул сутруудаас сутрыг өгөхд түүнээс атсаваад гарч явахыг би өөрөө нүдээр харлаа. Гайхамшигт үйл явдал байлаа. Гайхамшигт одоо күнтгэл байлаа. Тэр энэ зүйлийг одоо өрмөд ухаан ярьсантай яриатай ингээд холгон өцгöd туулч бол туулчин удам тасраагүй байна. Туул тасраагүй байна. Туулыг сонсогч ард түмэн хөөрөө байгаа юм байна. Туулчиг күнтгэх төрийн бодлого байгаа юм байна гэж ойлголоо. Тэгэхээр бол эсвэл хэлэхэд Монголын дэлхийн туулсан энэ туулчийн туул бол хэдийгээр өнөртний юм ярьвч илэр баларын юм ярьвч өнөөдрийн юм ярьж байгаа өнөөдрийн ороо буцгах цагийн байдлыг бидний мэдрүүлж байгаа сонсгож байгаа зүйл гэдгийг би мэдж явлаа. Нэгдүгээр 200-аарт энэ туулыг хайлна гэдэг маань төр ард түмэн төвчин байхын бэлгэдэл юм байна. Өрмөдгөө өөрөө ярьсан шүү дээ. Бэлгэдлийн утгатай гэж бэлгэдэл юм байна. Түмэн олон өвчин золонго эрүүл чир энх тунх ажаралтай амьдрах тухай асуудлыг энэ төвл хөндөж байгаа юм байна. Хоёр ингэж ойлголаа. Гурав дугаарт туул гэж чинь туулаа суралцсан гэдэг чинь, туулыг сонсон гэдэг чинь, туулыг хайлна гэдэг чинь, туулыг одоо өвлөн уламжлаж байгаа туулчид бий болно гэдэг маань байна шүү дээ. Ирээдүйн сайн сайхны төлөө хүн төрлөختний дуудаж байгаа үрэй юм уу гэж би ойлголоо. Ягаад гэвэл туулын ертөнц чинь одоо агуу юм ярьж шүү дээ. Энэ тэнгис талаа чинь шалбаг багт энэ галбираасан модон зандан модон найтж ирээ байхад алтан нар чин аягын шинэ байхад гэж ирээд ярьдаг шүү дээ. Энэ дэлхийн ертөнц энхэн анхын төрөө цагц гэж ярьдаг. Гэтэл эн чин юу бодоод юуг зөгнөөд юу хүсэж байгаа юм хэвчээр энэ жангрын тухайд гардаг адил бөмбөө орно гэж хүсэж байгаа юм байна. Бөмбөө орно шиг жаргалтай байхыг л ирээдүйд хүн төрлөختн тийм байхыг л хүсэж байгаа юм байна гэж би ойлголоо. Тийм учраас бөмбөө орно гэдэг маань бурбур салхитай, сэрсэр салхитай, бурбур хуртай үйлгээ дунаараа байх, өвчнгүй дандаа 25 насаараа байх тухайд зөв билэг шүү дээ. Тэгэхээр үнэхээр энэ Монгол хүндрэлтний дөрөвчийн бидээ хэлснээр одоо тийм оюуны утгасхойлын оюуны том байлгын нэг айсаб бол арга байхгүй туул байна тийм ээ. Туулын одоо ихэнх одоо язгуур юм нь Монголд байж гэн, Монгол хэлээрээ байж гэн. Тийм учраас Монгол туулын энэ төсөл хэрэгжүүлнэ гэдэг чинь хэрэг дээрээ хүндрэлтний бүтээсэн туул гэдэг энэ туулын бүтээлийн одоо айс хавыг хадгалах одоо хамгийн том алхам л гэж ингэж ойлгогдож байна. Гэхдээ энд бол санаа зовмоор зүйл нэлээд байдаг юм байна. Ягаад гэвэл энэ туулын цаашдын хөгжил бол мэдээж байна. Одоо таны төрөвчийн том ёс хийснээр бас тийм өгөгдөхүүнтэй одоо цаанаасаа одоо төрмөл тийм уламжилсан ийм зүйл дээр төшөглөж цаашаа хөгждөг юм байна шүү дээ. Сүм болгон чэйчлээд уншаад туул хайлаад байдаггүй учраас энэ чинь бас их нарийн зүйл юм байна л да. Ингэж байна тэр чинь одоо ойрын утгаа ярьж байна. Туул гэдэг чинь туулч өөрөө туулчаар дуусдаг юм аа. Өөрөө үр хөвгтөө үйлсэгцсэн гэж байна шүү дээ. Яг энэ чиглэлээр ойрын утгаа яриа хэдүүлээ сонсъё.
та одоо Монгол улсын төрийн соёлыг туулж болсон. Одоо ер нь баруун Монголын Баатарын туулын хувь заяаны тухайд туулчийн залуу туулчдыг одоо уламжлуулан гаргаж ирэх тухайд өөрийн одоо эмзэглэж юм бодож өгдөг юм би юу? За энд би бодоо залуучуудыг нэлээд олон дагуулсан. Дагуула дагуула залуучууд сурах орчинд бол залгая. Урд над шиг 5-10 малаан дагчаад туулчаа авч яана тэнд сонь тавьчих одоо хона туул орж байгаа залуу алах. Би тэг туул хэлээд нутг хэсэ явж байгаа юм алах. Ингээд туулчин гарах залуу юмс гарах юмс баг юм. Би зүгээр урлагийн шугамар дагуулаа хэд хэдэн таазан тоглосон таазан тоглох тэмтэй залуучууд ийм байсан болов уу гэх тэмтэй сэтгэв зүйлж байгаа байх. Тэрээс бас сурч байгаа юм алах. За ингээд би аргаан бараад одоо 68 хөрсөн когшин ах байна. Тэр ах тэр туулын заасан гүн. Одоо нэг туул өрөн мэддэг. Ямар туул мэдчихэ? Тэр талаар удан дуугар байхыг хэлж байна. Тэр когшинд би авгаахынхаа зүйлийг өгсөн хадгийг үйл өгсөн гүн. Тэр гэдэг нь 80 гэдэг онд. 80 гэдэг онд үлийн дэрсний телевизрийн бичлэг авсан л да. Тэгээр би өгөх хэсгийнхаа төвшөрмүүдийг алхахуулж ирээд. Тэр когшины туулж ирээд. Тэгээд тэр хадгаа үйл өгсөн. Одоо аргаан бархтан когшин ахаараа шавьлуулж байгаа би нэг дугаарт. Энэ туул нь хуультай л да. Туулийн хууль бол хатуу. Туулчин бол нас бархтаа өнгөрөхтэй бол тэр туулаас заавал юм үлдээж өгөх ёстой. Төрөл шатанда. Энэ хуультай. Үгүйлт аргаан бархтаа нээрээ нээд би хотоос ирчих хотчин дэвчгээд онлоо штэ би. Гурван туул ичүүл заа. Би зохиолын хүрээнд олчихлээ. Ичүүллээ штэ. Тэндээс ирчихэд л даралт ихтэй хоёр хөлгө олцсон штэ. Тэгээд одоо аргаан бархтаа нэвчтэй байла. Ахыг авчирээд хатгийн үйжээгээд шавьан болголоо. Одоо шавьл болохоо шаа. Одоо түнний ард нь би тэр ахаа залуу болтох. Эрийн залуу энд орчлон залуу байна. Тэр дуутын сэсэр энэ хит хитэн залуу зааж ирчих байгаа маа. Эдэн таазнаас үгүй явахгүй байна. Одоо хамгийн сүүлд энэ хөвөнд би лаага сууж яаг. Энэ 16 та хөвөн. Тин гэдэг хөвтөн. Балдан дорж гэж миний отхон эрэгтэй отхон хөвөн. Одоо үг би нэг 2-3 дуултыг явах болов уу гэдэг итгэлээрт байна. Ингээд чадлихаа хэрэг заая гэж бодож яанад. Ингээд хажуудаа байгаа гартаа заавал юу гэхээс биш юу. Одоо орчин үеийн чинь амьдрал ажлын үед залуучууд юм сурч идэхгүй байна. Туулийн чинь нэг дуунаа дүнтэй нэг 6-8 мөр шүлэг үйсэд уншаа сурчих дүнтэй биш болохоор чинь сурч чадахгүй юм аа. Ийм их зовлонтой. Энд миний ганц зовж өгдөг зүйл энэ л байна. Тэгээд би та түрүүн туулийн хууль гэж ярьлаа энэ ямар учраас вэ? За энэ туулд ийм хууль байсан байгаа юм. Туул бүх хүн бүхэн туулийг хайлдаг. Хүн бүхэн дуурадаг байсан шалтгаан. За юу гэж чинь гадна гэдэг туулж дуурааж хэлж болдог гэж байгаа юм. За тэгээд туулийг айлт хэлэхдээ бол алттааг туулийг хэлдэг гэж байгаа. Заавал алттаа магтсан байх хэрэгтэй. Алттаа магтсанаар туул ярилах ёстой. Туулийг бол илүү дутуу худал хэлж болохгүй гэж байгаа. Энэ бол өөрийн чинь амь насан талтай. Гэлээс айлтаа хуртаа гэдэг одоо ингээд хажууд нь тэр хууль гэдэг нь болоод дагалдаа яваад хүч авсруулсан байна. Чи дутуу хэлэх юм бол амь насан ч юм уу? Чи тэр айл дутуу хэлж явах юм бол дутуу хэлсэн айл чамд муу. Тийх мэтчлэн хууль авчулсан байна. Тэгэхээр тэр засгийн газрын тэр Монгол туул гэдэг мөрийн хөтөлбөрийг би юу гэж харж яаг вэ гэхээр сая аврын тухайн хилээд байгаа энэ нэг зүү тогтмол байна шүү дээ. Зүгээр хүн болгон нэг шүлэг шийдэж байгаа юм шиг ийж болдгоо. Тийм учраас нэг өв уламжилсан өгдөхүүнтэй авшиг юм байна. Авчөө цаашгаа хөгжиж болдог ийм их нарийн зохицуулт цаана байгаа учраас энэний энэ тал дээр нь илүү ажиллах болов уу гэж ингэж бодож байна. Тэгэхээр Монгол туулийн хөгжлийг цааш нь одоо ингээд хадгалаад аваад явахын тухайд бол энэ өмнөх энэ уламжил юмнуудаа маш нарийн сайн судлах хэрэгтэй юм байна. Та одоо хөгжим судлаачийн хувьд энэ авирмит тухайн энэ амьд яриаг авч үлдсэн энэ гайхамшигтай кассетийг бол би одоо их үнцүүлэх том судлагдхуун гэж ингэж л ойлгож байна. Энэ үний төлөө болоо танд одоо би талархал дахин дахин одоо үргэлж гэж бодож байна. Жишээлбэл сая энэ авирмит тухайн яраанд байж байгаа тэр 16 настай хүү гэдэг чинь өнөөдрийн одоо Балдандарч төрийн тууч байж штэ. Монгол улсын соёлын гавьяат зүтгэлтэн цол хүрдсэн. Таны дөрвөн чинь хэлсэн төрийн ордонд Балдандарч туул хайсан уу? Тий. Баатарч Балдандарч хоёр туул хайсан шүү дээ. Тий. Тэгэхээр ингээд уламжлаа явдаг юм байна. Энэ уламжлыг нь одоо хөгжөөж, энийг хадгаж, энийг хайрлаж явах нь бол төрийн том бодлого юм байна гэж ингэж ойлгож байна зөв үү? Зөв.
төрийн том бодлого гэдэгтээ би нэмэ хэлчихье. Би дөрөв хэллээ. Энэ туул хайлна гэдгийг төр анхаарат ерөнхийлөгч хамгийн гадар ордонда туул сонсоод гарч байна гэдэг маань байна шүү дээ. Монгол улсыг бүрэн бүтээр авч явах тухай. Монгол улсыг бүрэн бүтнээр нь энэ шаргалтаа эрүүл сарвал дотоодоос хэмрэл гадаас дайрах дайсангүй энэ амар зэр амьдрах энэ том ирээдүйг л тэр манай төрийн гурван өндөрлөг сонсоод мэдрээд гараад явлаа гэдэгт би их бишэлж байлаа. Тэгэхээр ард түмний дунд бол үнэхээр энэ өв сан юмнууд нь ингээ байж байгаа. Нөгөө Дамжсан багшийн хэлснээр нөгөө хар авдарт ном би хазгараа үгэнд эрдэн бэ гэдэг маань энэ байна л да. Тийм учраас энэ оюун санааны дархлааг улс орныхоо хүндрэлтний оюун санааны дархлааг би батжуулж цааш нь үргэлжлүүлэхэд тухайтад бол энэ уламжил ирсэн энэ өв соёлоодыг бол хүндлэж хайрлах хэрэгтэй. Би одоо таны цуглуулсан энэ олон зүйлүүдийг одоо би мэдэж байна. Таас архив дэвнэ гэдэг юмнуудаа бэлдэж ирсэн. Таны одоо энэ цуглуулсан энэ зүг харахад зүгээр нэг л кассет байж. Гэтэл ийм үн сэнтэй зүйл байж шүү дээ энэ бичлэгүүд. Энэ таны цуглуулсан зүйлүүдийг би харахад бол нэг хэд хэдэн хасаг дэргээр ачхаар тийм том юм харагдаж байлаа шүү дээ. Гэтэл зөвхөн нэг нь одоо ийм үн сэнтэй байна. Тийм учраас энэ утга цогол хөгжим судлалын энэ буурал эрдэмтдийн их цуглуулсан зүйлийг үнцэнтэй болгох энийг одоо төр дансаж бичиж одоо өв сан болгож авхаас ахуулаад энэ мөрийн хөтөлбөрт хэр туссан байдаг юм бол их олон ажил хиймээр ингэж санагддаг. Тэгээд таны энэ Монголын хөгжмийн урлагт тэр тусмаар нүүдэл чинь хөгжмийн энэ өв соёлыг одоо бүрэн ихээр нь үлдээхийн төлөө хийсэн энэ олон ботномнууд энэ бол одоо цаашдаа бас нэг эргээд өөрөө судлагдах юм болоод төгөрч байна шүү дээ. Тэгээд танд одоо эрдэм судлалын ажилд их амжилт хүсье. Зөвхөн одоо ганцхан кассетийн жишээн дээр байхад одоо энэ цаг багтахгүй байна шүү дээ. Тэгэхээр одоо хасаг дэргээр ачих тэр хэмжээний том өв сангийн чинь дахиад судлахад бас нэг тийм том судалгааны баг хэрэгтэй болж байна шүү дээ. Тэгээд таны уран бүтээлд эрдэн судлалын ажилд олон амжилт хүсье. Урт удаан насалж энэ олон оюуны огт ээжээ ард түмэндээ хүргэсээр түгээсээр байх болтугай гэсэн өрөөлийг танд өргөё. За өнөөдрийн манай шинжлэх ухааны таны мэдхүүн энэ нэвтрүүлэгт урт судлалын ухааны доктор профессор Жамбалын энэ шиг орослоо.